За анхаарчтан болохоор зэрэг ийм ерөнхий бүтц нь бол ийм бүтц ахна. Бид энэ шатанд юу сурах вэ гэдэг ингээд анхаарчны ха хичээлийг бүгдийн тайлбарлалцсан. За англ өгүүлбэр зохиод сурахад хэрэгтэй 3 зүйл. За энэ дотор нь юу байдсан бэ гэхээр англ өгүүлбэрийг хэрхэн зохиохын хамгийн чухал үгнүүд одоо анхаарчтанд хэрэглэгдэх хамгийн чухал үгнүүдээ өгөөд энэ үгнээс нь дахиж яаж үг гаргаж болдгийг ингээд заадаг учна. За тэгээд харилцан ярин дээр яагаад зөвхөн 4 цагийн хуваарлыг хэрэглэдэг юм бэ? Бусдын яагаад энэ хэрэглэдэг юм бэ гэдэг шалтгааныг гаргаж ирээ 4 цагаа тайлбарлачихна. За тэгээд бидний хамгийн их түүртдэг юм бол англ монгол өгүүлбэрийнхаа бүтцийн ялгааг мэддэггүй үгээсээ болоод монголоороо англ үгнүүдийн нийлүүлж байгаа монголоороо бичих гэдэг. За тэгэхээр ингэж болохгүй яагаад ингэж болдгоо шалтгаан нь англ монгол өгүүлбэрийн бүтцийн хооронд нь харьцуулж байгаа тэрэн дээр нь өгүүлбэрийг ингээд зохиогоод өгч байгаа. За дараагийн хэсгээр нь болохоор за ингээд эхлээд бид нар ерөнхий юмнуудаа мэдсэн. За дараагийн хэсэгт нь болохоор одоо энд нөгөө хамгийн чухал юмнууд болох өгүүлбэр зохиох аргачлалуудаа үзэн. За өгүүлбэр зохиохтаар яадаг юм гэхээр бид нарт мэддэг зөндөө өгнүүд байгаа. Тэр өгнүүдийг ашиглаад яаж өгүүлбэр зохиох юм бэ? Дөрвөн өөр цаг дээр өгүүлбэр яаж бичих юм бэ? За тэгээ өвд английн өгүүлбэрийн нөгөө ялгаанууд үйл хөдлөлд илэрхийлсэн болон тодорхойлох өгүүлбэр гэж юу байдгийг, to be гэж юу байдгийг. За энд нөгөө нэг бидний бас толгой эргүүлдэг дөрмийн үүлэг, дөрмийн бус үүлэг гэдэг нь ямар учиртай, ямар хоорондоо ялгаатай юм гэдгийг тодорхойлох нь. За ингээд холбоосууд одоо өгүүлбэрийг чинь аим оруулж яадаг холбоос нь ямар холбоос, тэрнийг яаж хэрэгэлдэг юм. За тэгээ хамгийн чухал юм бол энэ хувирах эсхэм буюу би одоо нэг юм англ өгүүлбэрийг өгнүүдийг нийлүүлж хаад өгүүлбэр болгож бүтээхийг нэг юм одоо систем инженерчлийн аргаар хийчих нэг юм аргачлал байгаа. Тэрэн дээрээ би одоо өгүүлбэр хувиргаж үзнэ. Энэ бол үнэхээр гайхалтай хувиргадаг хүмүүс ямар ч хүн энийг ашиглаад өгүүлбэрийн бүтцийг маш сайн ойлгодог нэг юм эсхэм байж байгаа. За тэгээ англ өгүүлбэрийн англил гэж юу харьцуулалтын зэрэг одоо цаг үеийнхээ. За энэ дээр бол ийм юм яаж байна. За дараагийнх төр нь болохоор зэрэг одоо бид нөгөө төлөөний үгнүүд гэдээ явж байгаа тийм. Бид нар энэ төлөөний үгнүүдийг яаж хэрэглэх юм. За тэгээд дараа нь after, before, because of, one of, many of гэдэг ингээд нэг юм өгүүлбэр дотор холбоос болж хэрэглэдэг мөртлөнгөөс асар олон утга илэрхийлж яадаг. Бид нарын хамгийн их нүүр тулдаг энэ тэгсэн мөртлөө ойлгодог нэг юм одоо холбоосууд байгаа. Энийг бас үзнэ. За дээрэс нь have, do, can гэдэг энэ үндсэн үгийнхаа утгаарч орчдөг өшөө асуулт масуулт янз янзын өөр бусад зөндөө олон хөлбөрээр ордог энэ гурван юм онцгой үг өгдөг. Энэ гурван хэрэглээ зааж өгнө. За тэгээд дараа нь мэдээж харилцан яриа сурж байгаа тохиолдолд асуултгүйгээр харилцан яриа гэж хязгаарч авахгүй. За тэгэхээр бүх төрлийн өгүүлбэрийн асуултуудыг хэрхэн тавих юм бэ гэдэг бас эндээс үүсгэнэ. За ингээд энэ зөндөө олон өгүүлбэрийн бүтцүүд үүсчээ. Дараа нь одоо энэ зэрэг болсон хоёр үүд явдлыг илэрхийлдэг өгүүлбэр гэж юу байдаг юм бэ? Who, which, that, where-тэй өгүүлбэр гэж ямар юм байдаг юм бэ гэж. За ингээд ерөнхийдөө бид нар ингээд харилцан ярианд хэрэглэгддэг бүх өгүүлбэрүүдийн бүтц, бүх үгнүүд, холбоосууд, за яаж ойлгох юм, яаж өгүүлбэрийн хаана байрлуулад өгүүлбэр бүтээх юм гэдгээ үүсчнийхаа дараа одоо хэдүүлээ энэ хэсэг нь болохоор зэрэг өөрөө өөрийгөө чеклэх хэсэг явж байгаа. За энэ дээр ингээд би нэг та нарт ийм 1 2 3 4 5 6 7 7 8 ширхэг ийм ном оруулаад өгсөн байж байгаа. Номны одоо нөгөө нэг за тэгээд энд нь олоод би ингээд энэ номоо гаргаж аваад хэрхэн орчуулахын тавиад өгсөн. Та нар эндээс номоо татаж аваад надтай зэрэг ингээ хараа авчин гэсэн. За дараагийнх нь болохоор энэ сонсох тасгал байгаа. Сонсгол хийн. За жишээлбэл би одоо ингээд энд нэг white rose гэдэг юм хөөрхөн юм бичиг оруулсан байж байгаа. White roses. За тэгээд энэ нь болохоор зэрэг эхнийх дээр нь болохоор би ингээд энэ бичлэгээ явуулаад тэгээд орчуулад за энд ингэж гэн энд ингэж гэн гэдэг энэ эхнийх нь бол миний орчуулгатай видео явьж байгаа. Дараагийнх нь бол орчуулгатай видео явьж байгаа. Тэгэхээр та дараад нь бол энэ нь яг өөрөөр дангаараа орчуул ойлгоод хэр зэрэг одоо барьж авах нь өөр өөрөөр сорчиж олно гэсэн. За энд ингээд нэг юм гурван төрлийн видео оруулсан байж байгаа. За дээрэс нь YouTube-ээс өөртөө хэрэгтэй яг энэ шиг энэ бичлэгнүүдийг хэрхэн татах вэ гэдэг энэ зааврыг бас энэ чинь оруулсан байж байгаа. За тэгэхээр ингээд хэдүүлээ сонсголын хичээлтэй явна. За хамгийн сүүлд нь ингээд өгүүлбэр хэрхэн бүтээхээ мэддэг болсон, асуулт тавихаа мэддэг болсон. За сонсоо сурцсан. За номоо орчуулаа сурцсан. За ингэсэн тохиолдолд одоо хэдүүлээ харилцан яриа гэдэг хэсгээр орно. Харилцан яриан дээр болохоор ингээд танилцах, мэдлэх, ингээд уучлах, ухаан хэнтэр гэсэн юм
нэг хоёр гурав дөрв таван төрлийн юм харилцсан хамгийн хүмүүсийг түгээмэлэрэлдэг харилцсан араан тэрэлэгддэг өгнүүдийг өгөөд тэгээ асуулт хариултын хана өгнүүдийг энд оруулаад өгсөн байж байгаа. За эндээс энийг үзчихнэ. За тэгээ эцэсэнд нь өөрийгөө шалгах буюу одоо сурсан юмнуудаа та нарт дүгнэж үзэндэ. За тэгэхээр зэрэг нэгэнт өгүүлбэр зохиогоос сурцсан тэрний гараа өөрийнхөө санааг илэрхийлээ сурцсан хүмүүс бол энд өөрийнхөө түүхийг буюу чи юу хүсэж байгаа мөрөдж байгаа эсвэл одоо ямар байгаагаа англиар ч өөдөө бичдэг болох нь өшөө дээрээс нь өдөр тутам хийсэн ажлаа өөрийнхөө сансан зоргоороо бичих юм чадварыг суугаад за ингээд анхан шатны хичээл одоо жишээлбэл дуусах юм байна.